Өөртөө адилхан одоо сонирхолтой хүмүүстэй найз болсон юм аа. Жишээ нь та одоо магадгүй одоо зургийн чиглэлээр одоо юу сонирхолтой, гэхдээ өөр мэргэжлээр сурч байгаа тохиолдолд магадгүй зургийн клубд ороод өөртөө адилхан зураг зурдаг, зураг сонирхдаг хүмүүстэй найзлж байна. Жишээ магадгүй зураг зурах хүчээсэн бол тэр клубд ороод зураг зурхийг одоо зааж энэ тийм маш их юм. Асаашаа их юм байна. За, энэ ч одоо university гэж яхад асуулт байна. Анги дөрөв нь. Одоо юу хамгийн том лекцний сурч байсан бол 300 гаруй хүүхэдтэй том лекцний профессор байсан. Гэхдээ жижиг жижиг одоо discussion буюу одоо тийм хэлцүүлэх маягийн лекц ангиуд нь болохоор 20 хүүхэдтэй байсан. Тэгэхээр бүр нэг том биш, санаа зовлонгүй. Тэгээ профессортой уулзах цаг маа болдгоо гэх юм бол тэр профессортой одоо цаг болзож болдог. Тэр профессор өөр office hour гэж байна. Тэгээд тийм профессортой уулзаад тэгээд лекцж байна. Асуулт байна. За, юутай байлаа. За, дараагийн ярих сэдэв байна. Өнөөдрийн одоо энэ яг бас сэдэв. Association of Mongolian Students in America. За, тэгэхээр энэ болохоор Америк дахь Монгол оюутны холбоо байна. Америк дахь Монгол оюутны холбоо нь болохоор яг төгс зохион байгуулагдсан. За, тэгээд Сухак миний зөдөө бүгд зибай баяны хамаатай тийм долоон хүний үүсгэн байгуулагч байгаа төлөвлөлт гишүүдтэй хүүхэн холбоон байгуулж байгаа. За, холбоон байгуулагдаад гол зорилго нь болохоор яг Америкийн цав коллежуудад суралцах байгаа. Монгол оюутнуудын